Хүний амьдралд олон сорилт, шалгалт тулгардаг. Тэр бүгдийг хамгийн сайнаар даван туулах нь тухайн хүний амьдралын мэрэг ухаан гэлтэй. Учир нь тэдгээр сорилт, шалгалт бүрэн хүнийг илүү ухаажуулж байдаг зүйл юм. Зарим хүн нь сайн давж илүү ухаждаг, харин зарим хүн нь ялагдаж, унах тохиолдолж байдаг юм аа. Амьдралд нэг удаа алдаж болно. Энэ бол асуудал биш ээ. Харин алдаагаа дахин давтах нь мунхаг хэрэг ачээ. Сорилтыг төсвөрлөдөг хүн ерөөлтэй. Учир нь тэр шалгуулчгаад өөрийг нь хайрлагсадад эзний амласан амин тэмийг хүлээн авна. Яков 1:12. Шомл чамнын жан нь пүги иддуда игоши улта инжон хашимл паннын хүйе жүккесо чагирл сараанын жайге яксуг ашин Семёны мёллуганыл одыл гошинера. Blessed is the man that endured temptation, for when he is tried, he shall receive the crown of life, which the Lord hath promised to them that love him. Амен. За, өнөөдөр бол 2021 оны 4 сарын 27-ны мэгмар гараг. Өнөөдөр ч гэсэн гайхалтай нэгэн өдөр эхлэж байна. Өнөөдөр тунгаан бэлтгэж байгаа үг бол Яков 1:12 юм аа. Сорилтыг төсвөрлөдөг хүн ерөөлтэй. Сорилтыг төсвөрлөдөг хүн ерөөлтэй. Надад хамгийн хүч, хамгийн урам зориг өгдөг ишлүүдийн нэгэ гэж хэлж болно. Итгэж хүний амьдралд сорил шалгалт асуудал бэрхшээл цаг үргэлж тохиолдоно. Өөрөөр хэлэх юм бол Есүс Христэд итгэдэг гэлээгээд бүх зүйл итгэдэг мэт сайн сайхан болно гэсэн үг ерөөсөж биш юм аа. Харин ч бүр эсэргээрээ үл итгэж хүний амьдрал тохиолдохоос хамаагүй олон зовлон бэрхшээл тохиолдож болох юм. Өөрөөр хэлэх юм бол үл итгэгч байсан бол туулах шаардлагагүй бэрхшээлийг итгэгч болсноороо туулах хэрэгтэй болตก гэсэн үг л дээ. Гэвч бурхан амьд оршин байдаг юм аа. Иймд итгэгч хүний амьдралд сорилт зовлон тохиолдохыг зүгээр хараад суухгүй. Харин сорилттай хамт гарах замыг нь зааж өгдөг юм аа. Бурханы өгдөг арга замаас хамгийн элбэг байдаг арга зам гарцвал төсвөр төвчээр юм аа. Бэрхшээл зовлон мэт сорилтыг бүгд сайн сайхан болно гэсэн бурханд итгэлээр даван туулахыг сорилтыг даван туулах замаа гарцаа гэж үзэж байна. Тиймдээч сорилтыг төсвөрлөдөг хүн ерөөлтэй хүний тоонд ортог юм аа. Өнөөдрийн эшлэл дээр сорилтыг төсвөрлөдөг хүн ерөөлтэй. Учир нь тэр шалгуулчгаад өөрийг нь хайрлагсад эзний амласан амин тэмийг хүлээн авна гэж хэлсэн юм. Сорилтыг хүн яаж төсвөрлөдөг юм бэ? Сорилтыг эзнийг хайрлах хайрын улмаас төсвөрлөдөг. Эзнээс асар их тооцшгүй, өгөөлшгүй, тоолж боломгүй агуу хайрыг авсан болохоор тэр хайрын улмаас ямар ч хүнд хэцүү бэрхшээл зовлон итгэлээрээ төсвөрлөн ард нь гарах хүч итгэгч хүнд байдаг гэсэн үг юм аа. Тийм учраас итгэлийн маш шалгалт болох сорилтыг даван туулсан хүн бурхнаас амин тэтгэмийн шагналыг хүлээн авдаг юм аа. Сорилтыг даван туулсан хүнд бурхан амин тэтгэмийн шагналыг өгнө гэж амласан байгаа. Тэгэхээр эцэст нь энэ нь амьтай шууд холбоотой хэрэг юм аа. Гэвч хүний хүч чадлаар элдв зовлон бэрхшээлийг тэснэ даван туулна гэдэг нь маш бүр туйлын хэцүү зүйл юм аа. Хүний хүч чадлаар амьдралын бэрхшээл зовлон тэсн төсвөрлөх нь хязгаарыг давсан хэрэг юм. Тийм учраас энд ариун сүнсний тусламж зайлшгүй хэрэгтэй. Чухам үүний төлөөл туслахаар ариун сүнс бидний амьдралд хурж ирсэн гэж хэлвэл зохино. Тийм учраас бид бурханд итгэхлээр ариун сүнсний тусламжийг хүсэх хэрэгтэй. Тэгвэл тэр ариун сүнс сорилтыг илүү хэлбэр, хялбар бас илүү сүнслэг байдлаар даван туулах хүч чадлыг бидэнд өгдөг юм аа. Үүнд итгэх хэрэгтэй. Тэгээд бурхны хайранд найдан тэр хүч чадлыг гуйх хэрэгтэй. Тэгвэл чиний хязгаарыг давсан, чиний хүчээс хэтэрсэн сүнслэг хүч чадлаар сорилтыг давхуут чинь туслаж, эцэст нь илүү амар, илүү хялбар замаар тэр бүгдийг туулдаг нэгэн болгоно чамааг юрэж өөрчлөдг юм аа. Хайрт итгэгч
хайр сонсогч мөн ээ. Өнөөдөр ч гэсэн та эзний үгийг сонсож байгаа ерөөлтэй нэг юм аа. Бурхан танд итгэл өгч, тэр итгэлээрээ ариун сүнсийг дүүрэн аваарай. Тэгээд амьдралын элдв бэрхшээл зовлон итгэлийн хүч чадлаар тэсн, төвчин, туулан гараарай. Тэгээд шалгалтаа даваад амийн тэтгэмийг авдаг хүн болж өөрийгөө Бурханд ямар их хайртай гэдгээ түүгээр батлан хараасаа гэж хүсэж байна. Энд хамгийн хэрэгтэй юм бол анхдагч тэр зүйл болох итгэл юм шүү. Итгэл байвал бүгд болно. Тийм учраас итгэлийн төлөө гуйгараа. Илүү итгэлтэй байж бас хоёрдугаарт нь илүү Бурхны хайрыг мэдж ойлгоход туслаараа гэж гуйгараа. Хэрвээ та итгэлтэй байгаад Бурхан танд ямар их хайртайг мэджил байвал ариун сүнс гарцаагүй сорилтыг давах хүчийг танд өгөх болно. За, амжилт хүсье. Өнөөдөр ч гэсэн амьдралд чинь ямар ч асуудал тулгархыг хэлж мэдэхгүй. Тэр бүгдийг итгэлээрээ Бурхныг хайрлах хайраараа тэсн төвчин даван тулаараа гэж юрээж байна. Учир нь сорилтыг төсвөрлөдөг хүн ерөөлтэй бөгөөд тэрээр шалгуулж хаад өөрийг нь хайрлагсад бэлдсэн амийн тэтгэмийг Бурханаас авдаг юм шүү. Таач гэсэн амийн тэтгэмийг авах итгэлийн батар болоорой гэж юрээж байна. За, баяртай.